Жил болгоо ирдэг юм аа бас. Тэгээ жоо хүлээцтэй байдаг гэдэг. Тэгэхдээ ном гэдэг мань өөрөө амьтэй юм. Ягаад гэвэл хүн өөрөө сэтгэдэг амьтан нөгөө өндөг анхдагчуу дахин анхдагчуу гэж ярьдагтай адилхан ном бол яг хүнийг бий болгосон гэдэг. Бичиг соёл гэдэг бол өөрөө яг хүний мөн чанар хүн гэж бодгаад амьтныг тодорхойлох одоо адгуусан амьтдаас одоо гол ялгарх юм нэг юм үү. Өнөөдөр бид нар компьютер ярим үе гээд одоо бүх шинж чанарын оргил үе дэвшил явж байдаг. Эргээд хүн хүний гараар бүтсэн буюу гараараа бичсэн тэр номыг уншихад эрүүл мэндэд сайн юм байна, оюун ухаандаа сайн юм байна шүү дээ. Энэ бол одоо номын цагаан буянгийн зүгээр одоо захын илэрхийлэл юм гэж би ойлгож явдаг. Номоос юм асуу. Ахмадаасаа юм асуу. Ном гэдэг чи ахмад үйтэй яг адилхан. Аав ээжтэй чи яг адилхан. Тийм учраас номондор мөрөг мөрөг гэдэг шиг аав ээжийнхаа дор мөрөг, аав ээжийнхаа бурхан мэт шүт номыг тэнгэр мэт ээлж яваад гэж ярив да. Номын баяр болгоноор жишээ нь би Монгол зохиолчдын хөвлийн асар гарахыг хүлээдэг. Мөн өөрийн багш нарынхаа асар гарахыг хүлээдэг. Тэмүнд дуртай зохиолчдынхоо асрыг гарахыг хүлээдэг. Тэгээд эхний 2-3 жилдээ ч юм уу яг тэр хүмүүс тэр очиод жил болгонд хийж гар суулгадаг байсан. Хамгийн гол зүйл бол нөгөө номын баяр гэдэг утгаараа ач холбогдол өгч идэг. Тэгээд жил болгон болдгоо нь бол одоо үнэхээр сайшаалтай байгаа. Миний хувьд бол одоо олж авч чадаагүй байсан одоо унш худалдаанаас авах гэсэн чинь одоо зарагтай дууссан байсан ч гэдэг юм тий. Тэр номоо бол эндээс олох боломжтой байд. Нэг талаас шин ном. А нөгөө талаас бүр хуучны одоо номнуудыг бас ирж хаягаад олох юм боломжтой. Өгөөжийн хувьд бол мэдээж нэг тэгээ н хүмүүсийн аюун сэтгэхүйд нөлөөлөх тэр нөлөөллийн хувьд бол үнэхээр өндөр үр өгөөч өгдөг байх гэж чинь тэрийг бол тооц одоо боломжгүй л тийм ээ. Гэхдээ энд одоо энэ хэмжээний хүмүүс эндчний өдөр цуглаад энэ оюуны одоо цагааг тайлах юм боломжтой байгаа нь бол одоо хамгийн том өгөөж одоо жил ирэх тусам энэ номын баярт оролцож байгаа хүмүүсийн тоо өсөж идэг гэж би бол харж байгаа байхгүй. Тэгэхээр нөө залуучууд маань ер нь одоо иргэд маань энэ номон дурлах одоо юм уншихын ач холбогдлыг бол илүү одоо энэ номын баяраар бас авж байгаа ач холбогдол нь тэр бахтай илүү одоо мэдэрч идэг гэж би бол ойлгоод байна шүү дээ. Энэ удаагийн маань 32 дахь номын баяр маань илүү их уншийн уран дээр явагдаж байгаа. Өмнө жилийн маань номын баяр төрөлцөн ирсэн хүмүүсийн тоо 180,000-аас үүний 75.4% нь өсвөр насны хүмүүс байсан. Тийм болохоор үеийнхнийгээ болон залуучууд ах эхч нар та бүхнийгээ илүү их уншаасаа гэдэг уранд нэгдэж илүү их уншаасаа гэж хүсэж байна. Энэ удаагийн маань номын баяр илүү их уншийн уран дээр явагдаж байгаа. Миний үеийн найзууд болон ах эхч та бүхнийгээ илүү их уншаасаа гэдэг уранд нэгдэж илүү их уншаасаа гэж хүсэж байна. Би болохоор өдөр болгон ном уншихыг их хичээдэг. Тэгээд өдөрт ер нь хамгийн багтаа нэг 20 хуудсыг уншихыг ер нь хичээдэг. Тэгээд цаашлаад бол нэмэгддэг гэсэн үг. Тэгээд ном уншсанаараа олон олон сайхан зүйлүүд болдог л доо. Жишээлбэл хамгийн ихний жишээ нь угаасаа ухаан тэлцээ эрдэмтэд болно гэдэг тий. Арин хоёр дахь болохоор ингээд одоо өөрийн үзээгөө очиж үзээгөө газар дээр ингээд очдог. Тийм болохоор ингээд ном унших нь үнэхээр сайхан байна тий. Өдөрт 5 хуудас урайлахын хүрээнд ерөөд өөрийнхөө дуртай унших гэсэн хонуу та тий одоо цаг замдаа тааруулаад уншаад явж байгаа. За тэгээд үүнтэй холбогдуулан ч гэсэн одоо үзэгчд, уншигчдад та бүхэндээ өдөрт 5 хуудас урайлаханда нэгдээд бүгд өөрсдийнхөө дуртай номыг ер нь заавал таг бэлтгүүгээр таваас ч олох хуудас уншихыг урайлж байна. За миний хувьд хэм бол би өмнө нь ерөөсөн ном уншдаг хүүхдээсэн тий одоо гон цохилын ном цохилын ном гэхэл одоо номуудаа гэдэг хүүхдээсэн. Нэг өдөр ангийн маань багш болохоор надад хүйж яваа юм ихтэй гэж цохилыг уншгээд одоо ангиар тийм даалгавар өгөө. Тэгээд ерөөхдөө тэр номыг уншсан чинь бүр ингээд ойлж уншаад ингээд өөрөө бүр номондоо орж уншаад тэгээд ер нь тэр өдрөөс хойш ер нь за би ер нь ингээд ном унших сонирхолтой байна, ном унших дуртай байна гэж бодоод тэгээд ерөөхдөө ингээд тийм цохилын номуудыг их уншдаг болсон.